Ерөөсөө анхны гүйлгээ гарчлаа штэ гэж дотор аймаар баяр төрдөг. Тийм тэр мэдрэмж одоо 10 жил болсны дараа миний дотор ч гэсэн байж байгаатай адилхан одоо шинээр агент болсон агентууд маань анхны гүйлгээ гаргахаар бас тэр мэдрэмжийг авч байгаа хаа гэж би бодож байна. Тэгээд өөрийн зүгээс яагаад энэ анхны гүйлгээ гаргасан агентуудын celebration ингээ оффист анх удаа хийе гэсэн санаачилгыг гаргаж байгаа гэхэд миний зүгээс одоо та бүхэнд Ermax Mongolia-гийн анхны гүлгээ гаргахад өгсөн одоо юуг одоо та хэдэд харуулж байна. Тэр чинь Монголыг анхны First Transaction of Mongolia гэдэг Мөнхтуяа гэсэн 2015 оны 11 сарын 20-ны өдөр анхны VR Max арга хэмжээгээр надад өгсөн энэ жижигхэн цом бол first transaction буюу анхны гүйлгээ гаргасан агентад өгсөн цом байгаамаа. Тийм. За, тэгээд одоо нөгөө анхны гүйлгээ гаргасан агентуудын нэрсийг надад админаас өгсөн. Тэр агентуудад одоо энэ цомоо барьж үзээд зураг авахуулаад цонхоо дараад одоо яаж зураг авах бол энэ нэг celebration хийе гэсэн юм зорилготойгоор өнөөдөр би хийж байгаамаа гэх. За, тэгээд хэдүүлээ юу байгаа вэ? Ирсэн агентуудаас нь хэлээд.